Явка. Юу байна? За, юу вэ дээ? Та юу байна? За, явах уу? Хаашаа? Өө, зугаалганд явъя. Аа? Одоо олон жил ярьлаа, энэ жил явъя зэ. За, за, одоо явъя. Энэ жил одоо явъя. Чи олон жил ярьсан шүү дээ, явъя. Явъя. Би гутлгүй шүү дээ. За, өө, явах уу? Хайшгаад юм байна да. Юу хаашаа вэ? Зугаалганд явъя. Чи одоо 4 5 жил ярьлаа. Одоо явъя. Зайлаа. Яаш. Явъя гэж. Явъя гэж. Явъя гэж. Гарч. Гарч. Хүй, за, сайн уу? Сайн Аривка. Хаачих нь. Эмнэлэг ордог юм уу найз? Хөрхөн хүнд хоолой авчих гэж. Харин тийм. Алив харин ямар. Одоо зугаалга. Гэж ор. Чааш. Чааш. Баригдсан, баригдсан. За, юу байцгаана? Юу болоод байгаа юм бэ? Харин тийм. Бас олддоггүй банди нар аа. Яа, юу болоод байгаа юм? Зугаалъя л та. Одоо зугаалъя л та. Залуу нас дууслаа штэ. Чи одоо зугаалъя гэсний 5 жилээ явуулаа. Та нар уулзах болгондоо нэг найзуудаараа сайхан явах юм зугаалаа штэ. Зугаална гэж чи юу нүцгэн шалдан гаргаад. Хүү, зугаалъя гэж ярьсны 10 жилээ явуулж чинь баг хөөе. Яв аа. Үгүй андаа ядаж эмнэлэг орж ийн хоол өгöd. Үгүй чи морина. Та нар моринд гэр лүүгээ ороод морин. Одоо шүд ороод гутлаа өмсч чи. За. Үл нүцгэн Үгүй үгүй мөнгө мөнгнүүдээ. Зугаалганы мөнгө. Юу мөнгө? Зугаалгын мөнгө. Аа, юу ч байхгүй шээ. Та нар юм хөгийн байхгүй. Ууж идэхээр араа ингээ мөнгө гаргачаа та нар ингэдэг шүү дээ. Хараа, би та нарыг ингэнэ гэж бодоод би гаргалгаа олчлоо. За, ямар гаргалгаа юм? Ийм байна хараа. Лэндимэн гэ мэдэх үү? Зээлийн аппликейшн үү? Мэднэ. Зээлийн аппликейшн. Тий. Бүртгэлтэй юу? Байхгүй. Байхгүй. За, одоо хараа, би бүртгэлтэй байхгүй юу? Би та гурав ингээд юу ингээд та гурвыг урина за юу. Тэгэнгүүт та гурав тэрийг хүлээж авлаа. Надад 5000 төгрөг орж ирнэ. Хүн тус болгоноос. Дээд нь таван найзаа урина, надад 25к ороод ирнэ. За. Тэгээд та нар бас ингээ хүлээж аваад бүртгүүлнэ штэ. Тэгэнгүүт та нартаас 5000 төгрөг орж ирнэ. Тэгэнгүүт бүртгүүлж байгаа дахиад та 5 5 найзаа урьчих юм бол 25,000 төгрөг орж ирнэ штэ. За. Тийм. Гоё гоё. Татчээ татчээ. Нэг юм асууя. Тэгээд нөгөө хэд нь 5-ыг тэр 5000-ыг хэн өгөөд байна? Лэнд! Цаашаа юм аригч энэ аригч буулгач. Чи өөр энэ чи өөр ямар ич иддэг юм бэ? Чи одоо ялангуяа чи байнга мөнгөгүй байдаг хүн за юу. Чи ингээл хүмүүсээс өндөр хүүтэй мөнгө зээлээл дараа нь өгч чадахгүй гөлөг болоод байдаг штэ. Одоо энд тэгэхгүй байхгүй чи хэрэглээний зээл, бизнесийн зээл бүгд гарна штэ. Эндээсээ зээлч утаснаасаа зээл юм уу? Зайлаа чи эзэний бизнес хийдэг шээ. Яа. Явж болж чинь за юу. За. Гэхдээ би та гуравтай явах. Яаж байгаа юм? Чи энэ олон жил найзалж юу яриад байгаа? Би яаж ганцаархан явах юм бэ эмнэлэгтээ? Тэгвэл чи нэг юм уу бүх эмэгтэй найзаа дуудчих. Ээ, надад тийм олон найз байхгүй шүү дээ. Найз авч. Бизнесийн зээл аваад ямар ах. За, би тэ баллаараа чи энэ ингэж чи баларч. А? Олон найз байхгүй. Үгүй тэгээд дуудчаа штэ хамаагүй нэг ханил татаа явчих. Ахил энэ арга заагаа өгч. Тэгээд мөнгө штэ. Одоо барьсан олон. Чимээгүй, чимээгүй, чимээгүй. Байна уу найз? Хөөе, хаяа хаяа одоо дэлгүүр рүү ороод хаяахан зөндөө дунтай дуртай тийм гоё амтнууд нь аваад ирж аа юу. За, Нэг бүжинг тайг нь авъя жаа юу да үншээ юм уу. Ба да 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 ча ча Би Ариукатай уулзчаад ирээ. Бай бай бай. За. За, сайн байна уу? Юу Ариукатай уулзах чинь үү? Өө цаа чи харин жамтаа уулзъя гэд. Иесус. Би миний замруушаа намайг. Хүй. Хүй, миний бамбууш, миний бамбууш. Дэлгүүр байхгүй хаач. Бамбууш чи. Миний бамбууш..